Тэг би анх бэкийг дагсан чинь над ч юусэн. Дагааг аваагүй илүү яалаа. Бэкийг ичлээ. Тэг энэ ямар од цантэ. Бэлгүй мэндэх та баачгийн эмгтээс мод өрөхсөн үгэн тий. Анхны шивээс нь юу вэ? Яага шивээс хэлж гисэн бэ гинэ? Би анх сэтгүр ингээд тэг нээд шивээс хэлээдсэн. Тэгэхэр энэ юу? Хай, ингээ YouTube podcast-ийн маань шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаарт маань хоёр зочин ирсэн байгаа. За, үнэн нэгт болохоор producer, artist Fruity Bajka. За, тэгээд artist Vector Petrovich нар хүрэлцэн ирсэн байна. Аа, өнөөдөр алдаад шита урамшуулж. Ой. Өөртөө гэсэн шүү дээ. Аа, өөртөө өөрийгөө урамшуулж байгаа. За. Хэдүүлээ ингээд бэлдсэн хэдэн асуултуудад ерөнхийдөө ингээд хариулаад явна. Тэгээд хамгийн ихний асуулт нь өөртөөхөө артист нэми тухай дэлгэрэнгүй сайхан тайлбарлаад өгөөч. Жишээм бэлсэн. Жихлээ. Зүгээр ингээд хүүжмийн хэд нэр ирэхтэй мэн гэж бодовол тэгээд нэг найзтайгаа Дашкийн найзтайгаа ярьж байгаа л. Тэчээ карантин үеийс юм уу? Тэгээд ямар нэр их үү? Гэж яагаад Fruity Loops дээр ажилладаг хгүй програм. Тэгээ Fruity гэж байжсэн чи Бачка гэж зүгээр л ороод ирчихсэн хгүй. Тэгээл Fruity Бачка гэж тэр нэрийн Instagram дээр нэрээ сольж үзэл тэгээл болцсон ш. Тэгээл тэрнээс ш Fruity Бачка. Вау. Аа. Тэгээ энэ бас амар сонирхолтой тэгээ. Уу нэг бас нөө аавын нэрээр бачлуунс хөх гэж бас миний жих нэрийг андуурд юм лээ. Уу нэг хос эрдэнэ гэдэг тэгээ. Хос эрдэнэ. Хос эрдэнэ гэхдээ баач. Би насан турш ээ гэж хаасан. Минийх болохоор Орос киноны дүрээс авсан. Тэр нь Кухня гэдэг Галтгоо гэдэг киноны ахлахтгоочийн дүрэн айгуу таалагтаад ер нь юм хүстүү өмөртлө амар авьяастай тийм юм тэгсэн амар павертай нэг тийм хүмүүс таалагддаг болохоор тэгэл Виктор Петрович гэдгийг бэк олгоод викинд бэк олголт тэгэл Виктор Петрович болчихсон. Амархан ихнийх ямар юу байхгүй. Тэр жинхэнэ нэр нь энэ жинхэнэ нэрийг Бэлгүүн гэдэг айцэрнэд мэд юм Бэлгүүн. За ингээ Бэлгүүн хос эрдэнэ нэртэй уул засгаж байна гэж байна шүү дээ. Хос эрдэнэтэй л уулзаж байгаа гэж. За насыг нь бас их сонирхож асуусан мэлээ. Нас хэлэхгүй. Оо. Тий, ер нь нас хэлэхгүй 14-тэй. Насан дүрсээ. Ямартайч насанд үлдсэн. Ямартайч бол насанд үрцэн. Тэгээ хөгжимчин хүн тэгээ насанд үрцэн байна гэж. Хоорондоо яаж танилцж исэн бэ? Бас карантин нас. Тэгээ Fruity Bajka гэдэг нэрийг авцсан байж байгаа гэж. Өөртөө өгсөн байжсэн чинь санктлаад ороод тэгээ no quality гэдэг нэг юм хайгуус ахгүй. Тэрэн дээр ингээд no cute ч ямар дуулаа. Нэг юм хип хоп дуун дээр бэкийн нэг хэсэг амар таалагдаад. Ер нь тэр ингээд хөгжим хийж байгаа нэг гурван залуу байсан. Тэгээд амар гоё ингэж төгжм хийгээд харам би яаж инстаграмыг хайж олох уу гэж хэсэн чашгүй бэк инстаграмыг болоод. Тэгээд би анх бэкийг дагсан чинь над ч юусэн дагааг аваагүй юу яалаа. Байж ийч. Тэгээд энэ ямар од цантэ байдгүй юм байна дээ гэж хэсэн чинь нэг булгаа гэдэг нэг залуу байсан. Тэр залуутай ямарсан дагалцсан юм ярьж байгаа л. Тэгээд нөө кьюч ингэ л бидэд байдаг юм байдаг. Тэгээд Дашка гэдэг битээр Анаа нэг битээр ахын no quality гэдэг гурван хүн байсан. Тэгээ тэр хүмүүстэй танилцаад нэг групп болол бид тэгээ карантинаар амар танилцаа өдөр шөнөгүй видео кол гэдэг гэсэн чинь. За хэдүүлээ одоо ингэж яаж ажиллах уу? Яаж ажиллах уу? Шууд эхнээсээ за ийм ийм студ хэдүүлээ төрөслөе энийх нь рент нь юм наа гэл хөгжмөнүүдээ энэ тэндээс цуглуулъя гэд. Тэгээ бүр яг өдөр болгон ингэл өглөө босаал видео кол хийгээл унтахтай таслаал. Тэсэр унтдаг гэсэн чинь. Тийм. Тэгээ карантин тавигдсан шүү дээ нэг хот руу орж мурч оддаг. Тэгээл шууд уулзаал шууд тэр өдрөө хамгийн төлөвлөсөн байсан. Тэгээл хот руу би яг налахаас орж ирэл. Тэгээл студид төрөслөө. Тэгээл яг хөч юм бил. Хамгийн ясны уулзалтанд би гадаас хэсэг тулж исэн чинь Бачка уулзгий за өрөө дээр андаа. Тэгээл уулзаал чинь хаана л тэн кристалл юм. Кристалл шийдэн дэг тоглолцсон. Би тэг яах ингээд за энэ хөвгтөчтэй ямар хөвгтөд байх л та. Эсвэл Эх гой зам нийлээд явсан таа. Тэгэхээр жүр нь бол яг найдсан түүх нь бол яг ажлын шугамар хөгжим хийх хамтарч ажиллах шугамар танилцаж найдсан гэсэн үг юм шүү дээ. Тий. Тэг яг тэгэж л бодож исэн чинь айгүй vibe нийлж таардаг болоод одоо туртлам юм сайн найзууд. Одоо бид тээр ер нь л
салдгүй шүү дээ. Ер нь салайг уудсан тийм анх тийм салайг уудсан. Манай уу яг солонгос явуудна гэсэн болгоцсон. Би тэр үед айгүй хэцүү байсан. Тэгээ бас манай Дашка нээж мөн Америк явуудсан. Би амар хэцүү байсан. Түл ингээд одоо Бэкиг Бачкагаар дүгнэн гэвэл чи тэгээ л их үү? Тийм. Чамш дүгнэн үздэй юм даа. Дүгнэн шүү дээ. Зүгээр үздэй би ингээд хийдэг. Хин энийх хамаг бүгд л юм мэдчихэж байна. Тэгээ ер нь адилхан хүмүүс тий. Тэгээ тийм болохоор ч бас гоё хамттай уран бүтээл нэлдэх хаа. Аа. Яг ингээд хамтлаг болох юм уу? Хамтлаг болцсон юм уу? Бид тэр no quality гэдэг чинь хамтлаг гэхээс илүү нэг тийм нэг бизнес group биш байхгүй юу? Яша гэдэг шиг, Яша мотор гэдэг шиг. Тэгээ яг хамтдаа өвчм мэдэг. Тэгээ тэндээс тэр байгаал та. Тэгээ бид хоёр ер нь сүүлийн үеэс ч юм уу яг өвөл мөлөөс ер нь амар олон хамтдаа байдаг байхгүй юу? Санахдлаа бидтэй ч юм уу. Тэгсэн мөртлөө бид тэр яг хамтлаг гэж яВДг үү? Тэгээ сүүлд ер нь бол яг хоорондоо ярилцал за ер нь хоёулаа хамтлаг болъё гэж. Хоёрыг хамтлаг болгож байгаа ганцхан юм нь тасдал. Тийм. Хоёр нэрний хооронд тасал тавиал хамтлаг. Тэгээ нэг нэр ингэж нэрнээр байхгүй. Зүгээр ингээл яг өөрсдөө хань. Манай хамтлагийн өөрөө болохоор хамтлаг гэдэг. Тэгээ хамтлаг гэдэг өөрөөтэй. Аа өөрөөтэй гэж үү. Хамтлагийн хамтлаг хамтлаг гэдэг. Аа. Би бүр зүгэлтэй гэх. Тэгээ одоо яг тийчэн төгсөөс хойш юу? Тэгээ одоо яг дуунтай тэгэл юу хамттай байл. Би яг дуу хийчихэд ингээ зай үлдчихэд гэдэг юм. Аа бэкс дуу хийх ингээд орчих юм. Айгуус. Тэгэл уусаал болохсэн дөө. Бачкагийн хувьд ай хийх нь гоё, дуулах нь гоё. Алийг нь бүр яг чим хийх нь гоё гэж. Чи тэгээд. Гүй, наач тийм зөв шттэ. Гүй. Хөгжим хийх нь гоё гэдэг нь тэгээд хөгжимдөө дуулчихж байгаа. Тэг бити чич. Би аль нэг нэг хийх туфтасан бол тэрнгээр л явцсан байх. Нэг сонгох гэвэл. Тэгвэл сонгохгүй шттэ. Тэгвэл би киноны хөгжим хийхийг сонгох байсан байх. Им жүжигийн том юм хөгжим юм ч юм уу. Бэкийн хувьд хамгийн анх яагаад ер нь дуулах гэж утсан бэ? Манай найзууд дуу хийдэг байсан. Зүгээр хийдэг ч их оролддог. Тэгээд яг анх дуу хийж эхлээл нэг гоё юм үзсэн юм 200-ыг амирх сонсдог ус. Тэр нь 200-ыг бас амир дагаж ингэж дуулах гэж. Тэгээд ер нь хүмүүс хилдэг л байсан даа. Одоо ч гэсэн бас хилдэлээ баг. 200-тай амир адилхан гэж сонсдог гэд. Тэр нь бас өнөнг. Тэгээд мэдгүй яа тэгээ найзууд дууяад намайг нэг үзээч гэдэг гисэн. Тэгээ би бас ингэдэг нэг үг бичээд ингээл хальтаа оролдоод зүрхтээ тэр нэг юу болгодгоо. Аа. Анхаардгуу. Аа тэгсэн чинь нэг оролдоод өөрийнхөө хоолой сонссон чи амар гоё санагдаад. Би юм ингээл бүтээчлээ гэдэг. Өөр тэрийг хараад ингээд энэ гоё юм байна гэх тэгэл тэрнээс хашаа хийсэрлэн да. Тэр одоо сурддаг уу, оюутан уу, ажилддаг уу эсвэл бол дүр байлаа гэж шүү дээ. Тэгэхээр сурж амжтдаг гэж. Сурах гэсэн чинь сурж амжтдаг. Харин ямар мэдлэгээр сурдаг вэ? Бизнес эдэрлэх. Програм авах юм. Сургуулна. Санхүү. Мооц үү сурдаг. Би ер нь сургуулаа хийхгүй гэж. Санхүү. Тий. Манай мэрэгчл хөтөл шүү дээ. Би ч юм бизнес. Би ч санхүү бизнес эдэрлэх гэсэн. Өгсцөө. За Бачкагийн шинэ цомог нь хэдэ вэ гинэ? Юул нь хийж исэн. Тэгээ тэр чинь хідэн дуутай байжлаа 10 хідэн. Тэг болцсон ш. Одоо хамтлагийн цомог аа инэ. Өөрийнхөө цомог хийх. Хамтлагийн хоёрын цомог гэсэн. Бид тэр тэгээд тэгтээ яг тэдэн оны тэдэн сард гарна гэж хэлэхгүй. Тэгтээ ямар ч зүйл хийгээл цацсан. Тэгтээ хоёулаа бит мейкер зэрэг хоёулаа хөгжим хийж чаддаг. Тийм болохоор цомог бас гайвуулах. Тийм. Амар хоёлоо өгчм хийж чаддаг, үг бичиж чаддаг, дуулж чаддаг. Тэгээ хоолгоо бас мэдсэлж чаддаг. Бүх юмаа өөртөө өгдөг юм комплекс юм мундаг хүмүүс байна уу бид нар. Тэгээд мундаг одоо бие таноо гэдэг шиг бодлоо. Орон нутгуудаар тоглолт хийнэ гэж байх уу гэнэ. Хөөх. Хай. Тийм амар юу болцсон юм уу гэж. Мэдхгүй. Орон нутг гэхээс илүү эрдэнтед гоёд болмоо санагдаад. Тийм. Эрдэнтед амар туртай. Тэг би бол бас тэр дээр олчих жаа. Өөрөө өссөн газар очиж дуулна гэж боддгоо. Налахын намаас хасдаг юм биэл очиноо гэж яах вэ? Түнс тэгж амар орон нутгийн бүтэг бодохгүй. Уус яаж бодох вэ? Ханд. Эхлээ Улаанбаатарт нэг яг. Эрдэнтед очиноо. Эхний ээлжинд. Эрдэнтед очиж дуулна. Тоглолт ихэнж шээ. Тэг ивент л. Ивент л их багтаа тий. Эрдэнтед очиж тэг усаа тааж юм бас олуулаа зү тий. Төвгий даашаа энэ төрөл. Тий манай ихэнх нэг зү эрдэнтед хөтөл. Би бас эрдэнтед шүү дээ.
Өнөр юм. Тийш үү? Ямар яг. Эрдэнтлэг юм бэ гэж. Хүнд зориулж хийжсэн дуугаа юу? Яг хүнд. Бага бага. Бага. Хүн зориулж хийсэн дууг сайхан цэцгэн өрөнгөө дуу байгаа шүүд. Тэр дууг нэг хүнд амар олон жил дуу зориулж хийж байгаа. Тэгээ сүүлийн дуу болсон. Миний хувьд л. Тэгээ одоо дахиж ер нь зориулах юм уу гэж. Ямар ч миний зориулсан нь бол тэгээд өрөн гар дууссан. Ямар ч зөндөө зориулт гэсэн. Миний бол хийж байгаа доонуудын 50% нь хүн зориулдаг. Ер нь яг тийм хөвчлөх юм байна. Яг зориулдаг гэж хийсэн доонууд байгаа. Өрөн дээр бас зориулж л гэсэн л тээ. Сайн зориул хин зориулсан харагдчихаа мэдгэж байгаа гэж. Бэк дээр асуулт цайг. За. Найд зохин тагаа яагаад private байдаг вэ гинэ? Юу гэсэн үг юм private? Нэг ч уусаа хувь хүмүүсээ ч private л байна. Яагаад ил ил гаргадаг вэ гэж юу? Тийм. Юм жоохон хил амнаас яваад. Цагаан ч харч хил амна. Ер нь нөлөөлөд гэж бодоод ит. Тэгээд бас ямарваа нэг бүр муугаратад муу юм болгол энэ хүнд бас дарамт очруулахгүй би өөр дээр надаас олж дэр юм бас дарамт авах гэдэг шүү. Тэгэхээр тэр юм хаах хэвэл гэж бодож байгаа юм хаалтаах хэвэл гэж. Бачкагийн хувьд шивээснийхэн нутгнууд ямар учиртай вэ? Анхны шивээс нь юу вэ? Яагаад шивээс хэлгэж ирсэн бэ гинэ? Би анх 9 дэх үеигтээ тэг нээд шивээс хэлгэж байгаа. Тэгэхээр энэ юм. Нээд шивээс хэлгээд байсан байхгүй юу? Тийм, тэгээд тэрийг хараад бас яад юм бол гэж бодоод. Тэгээд зүгээр аим сонирхол хийсэж аим гоё байгаадс юм өвдөг юм. Тэгээд нэг анх нэг юм Rolex шиг юм титэм шиг нэг юм хэлчихээс байхгүй юу? Гэтэ би тэр шивээс гэж боддог юм уу? Тэгэл энэ дээр хэд нэг 3 шивээс байдаг байхгүй юу? Тэр бол зүгээр нэг Kate Haring гэд нэг дизайнер гэдэг. Тэрний арт. Тэг ямар ч зүйл нэг хутга байхгүй зүгээр надад аим гоё харагддаг байхгүй юу? Тэгэл тийм болохоор л хэлсэн. Над дээр л гоё харагдана гэдэг. Миний биен дээр л гоё харагдана. Өөр гоё харагдахгүй гэдэг. Тэр нэг тийч чи нэг юм балих зурц юм шиг байдаг шүү дээ. Тэгээ тэгсэн мөртлөө амар гоё. Цагтад байдаг. Амар симпл. Өнгөлөг. Эмэгтэй хүнээс юу хамгийн дөрөнд хардаг вэ? Эмэгтэй үсгийн. Чи юу хардаг? Би бол ямар ч байсан юу бол хамгийн дөрөнд хардаг юм гэж байхгүй дээ. За тэгвэл яг ер нь яг юу хардаг вэ гэж. Тийм юу хардаг яг. Аа. Заах мэдээч би царай харна. Гэтэ бүр тэгж амар арахгүй зүгээр бас ингээд нормалны. Аа тэгтээ гол нь би бол амар ухаантай хардаг. Хэр ухаантай. Ингээд дэдик сайд юм дээр нь яаж ингээд толгойн ажиллаж чинь гэдэг юм уу? Тиймэрхүү гүйлгээ ухаан хэрэг. Тийм энэ л хардаг. Тийм. Яагаад хариултдаг болгоч вэ? Тэн шүү. Тэ нэр тийм юм. Эхлээд би баг найзуудтай уулзчих гэж байсан шүү. Гэж чинь хамгийн юу чинь найзуудтай жоо. Тэгээд бид ичээр энэ зүгээр ингэж гоё хамттай байж чадвал тий бас тий чинь тэгэл ярээн нийлэл бас явж ирэлээс. Гэтэе ер нь бол бас ухаалаг байдлын саналтай эхлээд угаасаа тэгжиж түнэс тэгэл амар ингэж царайдсыг хараа үзсэн чинь ингэж над дээрөөс таарах хэсгүү юм гэж таарсан байл тий бас хэцүү сэт төвчөө. Тий штэ. Бачка гэдэг экстэй. Ер нь л яг ерөөсөд хан байхгүй. Одоо ер нь бас одоо тоолтой байна шүү дээ. Гэтэ миний сэтгэл үлдсэн бол яг нэг л гэдэг. Йоо. Аа тий. Йоо. Тэгвэл хамгийн гоё хүчтэй дурлалынхаа тухай. Ари тэл нэг штеп. Харин тэрний хаа. Тэр чинь юм. Яхаа одоо юуг нь хаалцсан нэ. Түүхийн ямар мэдрэмж Турсын яагаад тэр хүн амар хүнхтэй байсан та надад бол ёо. Гэтэ гоё их хүн байсан. Гэтэ ер нь бол 180% би хүнхэлсээр авалт харсан та. Тэ одоо ч гэсэн гомдлтал гэдэг л та гэж. Гэтэ зүгээрээ тэр чинь ингээд дууссан. Векторын хамгийн анхны дуу нь ямар дуу байсан бэ гэвэл? Хамгийн анхны дуу одоо байхгүй л утга үгүй гэдэг юм сонинд ус. Сонинд ус жоох. Аяа сонсох дуртай л та өөрөө. Ямар утгатай вэ гэж асуух гэсэн чи утгагүй гэдэг нь шүү. Утгагүй гэдэг нь таарна тий. Аа шинэ мерч хийгээ гарах вэ гэмэ. Миний юм. Тий. Би цахим мерч гарах гэсэн шин. Гэтэ дууссан л та мерч. Уса 2020 шиг гаргаал. Тэгээ дууссан. Тэгээ одоо дахиад гаргана да. Ер нь намраас л гаргая гэж бодож байна. Илүү сайжруулдаад юм уу? Илүү олон юм гаргая гэд. Сайн зөөр ихлэх тест дээр ингээд мерч гаргасан чи айгуугаа дарагдаад дууссан. Чиний хэзээ гарах? Би бас би болохоор бодож байна. Дундаа мэжтэй болох хэрэгтэй юм уу? Энд тэгж бас болно. Би ч гэсэн хамгийн яг энэ одоо төлөвлөсөн. Одоо төлөвлөгөө. Би чинь 22 онд мэж гаргасан. Гэтэ тэр нь өөрт ганцхан ширхэг өөртөө заяа. Тэр амар гоё юм. Fruity Patch гэж зүгээр ингээд бичсэн нэг амар гоё нэг тийм фонт. Тэгэд
тэр алгалцуул тэр хэсэг бол тэрнээс их аваад гаргая гэж утсан. Одоо тэгээд удирчих шиг мерчен дээр юу гарах вэ гэж бодоод байгаа. Бодолкууд юм шарэ нэг өөр юм ч юм уу тий. Юу тэрко гаргаж. Би маймс маймс гаргая гэж боддог гэсэн. Тэгээд тэр бол жоохон. Тэгээд аимс дундаа юм шилэн аимс маймс тэмх юмнууд гаргая гэж бод. Тэр ч өрмөц гэж би бодсон юм аа. Үгээ аяа сонсож бичдэггүй эсвэл шууд бичээд аян дээрээ наадгүй гинэ. Үгээ яан гинэ. Одоо аяа сонсож байгаа үгээ бичдэг үү? Үгээ бичдэг үү? Эсвэл үгээ бичээд аяа сонсож байгаа үү? Сонсож байгаа. Тийм энэ утгыг надад олж авчихсан. Хөвчлэн би бол аяа сонсож л үгээч. Тэгт өмнө яг ингэ хатгалаа дамдаа орсон юм уу тэмдэглээд авчихдаг хөөх. Тэрнээс ургуулал. Чи аяа бичээд үгээ сонсдог. Тэгэлт заавал бич. Тэгээд аль аль нь л аль аль нь дөөд. Тэг юм. Тэг баригдах юм бол хэн дээр чинь уран бүтээл биш болчих. Аа, амьсчтэй. Баа, гоё яасан. Тэг үнэн. Үнэн. Тэг баригдаад байв. Тэг хамгийн унаа. Үгүй ээ, унаа. Аа, л. Гүүгүү тийм гэдэг. Утсныхаа лок скриныг харуулаач гинэ. Үгүй тий. Амар харуулна. Үгүй, айгуу. Үгүй тий. Тэг нэг амар юу өөрийнхөө ашигладаг лок скрины зураг юм уу? Тий. Оо, тэгээд энэ хашаа. Энэ тиндэс камер юм. Аа. Тий. Тэгээ юм байна минийх. Минийх юм байна. Тэнийх юу гэдэг? Арай. Хажуудлаас харагдтгүй мэн. Тэ юм юм байна. Харай л та би харай л та би харай. Би харай л та. Оо, Nokia ш. Тэ энийг ингээд энэ дээр дарангуут гэрлэн нас. Нэг сүртэй юм ага болсон Nokia ш. Тэ сүртэй. Сүртэй л тэ. Тэ энийг тавхаар сайн эвдэрдэг ш. Миний утсан юм байна. Тэ би зүгээр өөрөө тэгж бодд юм уу? Тэ манифест. Утсаа хөдлөхгүй юм манифест. Тэгээд ер нь ингээд дуу хийх ч юм уу, хөгжим хийх ч юм уу. Энэ үед ингээд шантрах юм гарна шүү дээ. Аа за одоо болио гэж боддог ч юм уу, тий. Тэр үед яг яагаад тийм бодол төрөх үү? Тэр үеэр хэрхэн давн туулж гарах уу? Наа чи амар хэрэгтэй асуулт гэж байна. Тэнгүүтээ тэрийнхээ өөрөө асуугаад байдж тэгнэс гэж. Наад чи яг арт блог гэж нэрлэдэг юм аа. Ингээд юуж гарахаа болчтой байхгүй юу? Тэгээ айсансад ямар ч өөртөө таалагдахгүй юм уу гараад аваа юм гараад. Тэгээ тэр үед би л амарч хэл хэрэгтэй. Нэг л ээж ам автагаа уулзаад. Бэхтерт хүсэлт ирсэн байна. За. За тэр нь болохоор сааштай цуг сааштай цуг дуу хийгээрэй гинэ. Болно уу? Тэгэл тохроон бүрд тохроон бүрдэж хөв тавланд харуул хийхлах та. Тэг энийг сааш үзвэл нөхцөл бүрэн бүрдсэн газар улсын драмын эрдмийн театр гэдэг. Тэр шиг л юм болох байх. Сааш өөрөө үзвэл энийг ойлгох аа. Амьдралдаа харж исэн бүр юм энийг юм дүрстэл одоо юу гэдэг нь те амьдралдаа харж исэн хамгийн гоё тийм дүр зураг ангид хэлээч. Тийм, тайлбарлаад зү. Тэр үед л ингээл бүр амар гоё харагц. Гэтэ зэний тийм үед байдаг шүү дээ. Ямар гоё харагч байна. Би 10 жилийн төсөөд нүүн чигсаалаасаа гараад тэгэд бид чи бүгдэр юм раунд үүдэх байхгүй. Тэгээ зэрэг хөвцөд бөөндөө жигсаал. Тэгээл яг сүүлийн жигсаал тойрол ийж яхад сургуулийн дүр зургийн жигсаал аймаг гарчсэн шүү. Зэргийн яа тэр л миний амьдралтай үзсэн хамгийн гоё. Тэгээ манай аав бас сохсч мэсэн ээж аав гэр бүл. Тэр аймаг хамгийн гоё. Чиний. Яг л айгүй гоё. Өглөө болгон ингээд толинд тардаг. Юу юм бол та. Хамгийн гоё дүр зург. Миний хамгийн гоё дүр зургийн байгалийн дүр зург байсан л та. Юуны алта таван багт явхад нэг юм юу хөрхрээ нурсаад ямар нэгэн газар лээ. Тэгээд цаана амир юм том уулан дээр цас мастай. Тэсний 100 аймаг гарчихсан. Тойрын хийдэг дуунууд ер нь хэвчлэн нэг юм намуухан ч юм уу иймэрхүү дуунууд байдаг штэ. Одоо бүр юм гэсэн тийм дууийг хөө тийм бодол байгаа юу бүр юм. Төрөл бүрийн дуу. А чиний дэр нэг дууч штэ амир дуу. Аль нь сүлдэцэн үү? Үгүй цацааг байхаа чи нэг амир хараалтай дуу байсан штэ. Лайв дээр сонсгож ирсэн дөө. Аа. Аль нэм бол таргуутай юм шиг. Биш үү? Гэхдээ нэг эмэгтэй үнд зориулсан. Аа. Цацсан ш, цанглаад сонсороо дуртай гээд байгаа. Гэтэ насан турсан л бол. Оо. Тэ. Хийцэн ш. Хийцэн үү? Хийцэн байгаад байгаа үү? Зөндөө, зөндөө юмар хийж байгаа. Цохилын дунаас бас тийх юм. Харин тийм дээр жаад дуртал хийсэн ш. Тэ ш. Уу тоо тоо. Гэтэ өөртөө хаягаар юу гэдэг вэ? Өөртөө элемент юм пошнор
Тээ. Надад бол яг баачка бол надад тэгэл яг юм амар юм хип хоп туу ингэж дуулж байгаа гарал төсөөлөгдөж бол болж ийн. Чи бол ерөөсөл нэг л болохгүй юм. Тумаараа нөө мэдээс. Тэ нэг юм яг юм намуухан юугаар нь ингээд хоногш нь хүнийг одоо юу болох вэ? Тэ би хип хоп дээр бүр амар. Хип хоп дээр бүр амар галзуурд шин. Өгнүүд нь амар хэцүү. Би бүр цаасаа өөрөө андинераа солилцооч гэдэг бүр тэггүй бас байна. Бэтл хип хопыг бүр тэгэхэр бас танаа хүлээж л байгаа. Хип хоп тоо ихэр өөрөө айгу эвдэлчих гэдээ ихтэй эвдлэндээ эвдлээс өөр яах вэ? Тим дуунууд одоо ингээд хараал маралтай дуунууд ингээд цацагдах үед аав ээ сонсч үдэ гэж боддгоо. Аг тийж боддог сте тэ тэр хэсэгтээ нойрлдог сте. Тэг хамгийн амир сая цагаан сараар тумаар нөмө гэд дууг маань хамаатад бүгд сонссон л да. Тэг тэр нь надаа амар хэцүүс хамаатад бүгд суужчих чинь дараа нь цаархаа гэч юм л тий. Яа тэр бол хэцүүс. Би тэр нь яг овж хат чанг ойрлоо. Оо. Яг тэр үү дээ. Тэг тэг. Харин чиндэн нь тий төсөөлөгдөв. Зарим газар дуулах гэдэг нь бас хэцүү. Яг жоохон хөвтүүд байж тий. Тэг тэр хэсэг мэсэг дээр яг ойрлцдаг баг. Аа гэл тэмүүтэр чинь тий дарагдаад хүн мэдтгүй. Чижи чит таралтай дуу байдаг юм. Баахгүй. Тэгэхээр аа. Бид чинь бас юу нэг айгүй их хэрэлдэж шүү дээ. Гэтэ яг хуу амин хурдан хэвлэрчтэй. Бэк тэгдэг. Хоёлаа хэрэлдэж хамаагүй ойлголцох хэвтэй. Аа. Тэгжиж тэр чин зөв шүү. Хичлээ юунаас олж муудалцах уу? Янд янд. Одоо жишээ нь би ганц хэрэлдэг юм болцдог юм дуул байна да тэр. Босон дөр юу ч яаж машин барьж явах та ч юм уу? Юу нөө одоо янз бүр үүдэл. Хүмүүсийн тэнэг шалтгаанаас олж муудалцчихсэн юм. Тэр чинь тийм үлээ нөгөө машинаас бууж саяхан шүү дээ. Машинаас буугаа явчих юм уу? Тэр чинь өвөл шүү дээ. Гэхдээ л бүр өмнө жилийн машинаас боодог. А тийм. Тэр чинь амар тэнэг нэсэлж байгаа юм. Тэр зүгээр л санаа би винт өндөр дуугар нь нэрлдэж гэлсэн нэ. Би машинаас буулдаг байсан. Машинаас буу гэлөө ялаа. Хүмүүс сэрэлцэн. Бүрүү. Тэсэн чи мэк буугаа явчих би гэж жоох байцнаа дүүжчихээ. Чи тэгээд машинаас вочтэй бүгдээс чи тэг буухгүй явах гэсэн. За за одоо өөрөө тэрийгшээ. Наач мас. Хүмүүс амар тэнийг юм дээр ярилц. Шууд уцаар яад ирчлээ эсвэл 5 минут л төч чи юун 5 минут гээ. Тэгээ хэрэгтэй. Амар сайн уу. Жинхэнэ токсик байдлыг үзүүлж байгаа юм чи. Тэг үл болохгүй шүү хүмүүстээ. Гэтэ дотроо бас бити хадгалж байгаарай. Тот гаргаад хэлсэн. Гаргаад гаргаад. Ярилцсан намайг зөргөттэй байна. Тэр бас муха бодож явж байгаа дараа нь хэлж мэдлэх юм бол илүү хүнд тусдаа юм чинь шууд тухайн үед нь сайхан хэлэл, эвдэрэлцүүл, нөхөрлөл бас сайхан удаан оршин тогтно шүү. Хүмүүстээ нөхөрлөлт сурцгаая гэд. Тийм. За. Лайк, лайк. Дуу хийж хөжим хийхээс өөр ер нь спортын тал дээр ч юм уу эсвэл өөр ямар нэгэн бүжиглэх, жүжиглэх тийм авьяас чадвар юу байгаа вэ? Басэд явж байгаа. Дөрөвс писэнд. Тэ ойр тэр их хаа болчиход байгаа. Хамт уу? Тэ хамттай. Найд удаар явчих шүү дүр. Хоёр зөөр явж байгаа. Дөрөвөөр явж байгаа. Дөрөвөөр явж байгаа. Бүгд тэр эсэлж байгаа юм уу? Тэ. Гоё. Гоё юм биш. Активитеттэй байх гээд. Өөр хобби. Би ч нэг нь шатарч спорт юм шүү дээ. Битгэх. Багада амир сахс тоглодог байсан. Сахсны секц мэгцэн жаваа. Сахс. Сахс тоглодог байсан. Сахс шүү. Сахс биш шүү. Тэгээ сахс тоглодог байсан. Бэк амир. Ер нь бас тоглоом амир тоглож шүү. Бэк компьютерийн. Дото, гоу мүү, говдэг л, гоу бол амир тоглодог. Гоу төр Монголд баг хартаас тоххог хөө. Хартаас тоо таарна. Үзээ үзээ. Аа, стен алзээ гэдэг шиг. Би өдөр үйд юм л. А тэгээ сүулт бас юунд ортоод цун шатранд баян шатар тоглолоо. Бүр яадаг ч бас бэк зөө. Юу ч хийжсэн ингээд нэг жоохон цайгаар шатар тоглоо л. Тэг юм яри шатраа тоглоо л гээд сонь сонь юм яриа л. Тааж жоох хэцүү гэдэг юм. Тоод гохгүй шатар тоглоо. Гондод. Тойрцэн тгэл бүр ер нь салж хатсан шүү. Мөнхөд хамттай юмш тгэл баачгаас асууя. Бэкийн дуртай хоол нь юу вэ? Бэкийн дуртай хоол уу? Бүгэ бүх хоолнд л дуртай шүү бэк. А бүх хоол дуртай гэсэн ингэж хурж ийм. Тэн гэж. Би ч тэ амар юу хоол голдгоо ма. Би өөх хийж чаддгүй, бэк хийж чаддаг зэрэг. Тэр аа өөх хийдгүү уралт. Тань тийм юм. Йоо, арай баачкагийн ялгаж тавьсан өөх мөх хийдэг. А тийм. Аяш тийм аяш. Би ч юм байж чаддаг ма. Чи махан аа гэдэг. Тийм багтай гэж. Бэкийн дуртай хоол юу юм бэ?
Юу юм бэ өөрөөс нь? Тэд нэр зөндөл. Өөрөөс нь гэхдээ бүүргэлтэй юм. Тэгээд өөрөөс нь бүүргэлтэй. Бүүргэлтэй амьд төртөө шүү дээ. Тийм. Гой санагдаад. Тэгээд би сайн хэлбэр. Тийм шүү дээ. Гой шүү. За тэгвэл Бэкэс. За. Баачкагийн дуртай өнгө. Өнгө. Яа хэлээ шүү дээ. Угасаал тодорхой шүү дээ. Хар хар. Хар шүү. Хар цагаан. Yeah, vamp gang, gold black. Бүх юм хав хар. Тойрын хувьд хамгийн их одоо нөгөө нэг үлгэр дуурайлал авдаг ийм л хүн болох юмсан даа гэж боддог тийм хүн байгаа юу? Баачка шүү. Аа шүү. Би бинээс үлгэр дуурайлал аваа яваад шүү. Тодлоо биш ээ. Үнэн. Гэтэ зөөр хүн байгаа л та. Гадаадаас уу Монголоос уу? Гадаадаас энэ зүгээр яг л ингээл нэм ийм хүн шиг л болчих юмсан гэж боддог ч юм. Аа. Би болохоор ер нь юу амар юунд амар дуртай л та. Шүлэг. Аа тэгээ өөрөөс нэг үг бичих юм бичих амар дуртай. Тэгээд хин шиг нөө баугийн л өгсөн гоо ашигла болох ус гэж ам боддоо шүү дээ. Зүгээр айгүй гой гой хүмүүсттэй. Жишээ нэг дуун тэгээд жишээ нэг шүлэг нь дуу болцсон байх жишээ нь тий. Бид нарыг мэддэг дуу. Амар хит дуу болцсон. Тэгээд тэр мөр аим гоё. Тэгэл үгэн дээр айгүй ачаал бүлэгдүү болохоор тэмэлэн болох ус. Би юу? Аа би хаанс зэмэр шиг хаанс зэмэрээс хаанс зэмэргийн төгжмийн зохиолч үдээ. Кин ер нь дүүнийг илүү. Дүүнийг өгч мөч. Тэр нь тийм синематик юм. Тийм их өдрлийн. Амьдчдаг. Тэгээ хаанс зэмэр байгаа. Лүдвиг байгаа. Тэр нь тэгтээ хаанс зэмэрийг айгүй тийч нойрноос л айгүй. Аа би нэрээ юу гэж бодож байна. Дуучнаас хин шиг болох гэсэн би бүр амир боддоо шүү. Дээлс бэлс бэлс. Эцэс престиж болно. 10 жилийн хаан төгсгөөч байсан бэ? За би бол 10 жилийн циркийн ажилтлын санд сургуулийг төгссөн. Би бол Үндэсний батлан улсын сургуулийн хэрэгээ тэмүүж үрлэг бүрэнлэн сургуулийг төгссөн. Циркийн сургууль. Аа тэгээ сайн нөгөө нэг тийм чигсэл хараад гоё сайн. Ягаад үргэлжлүүлээд циргийн мэрэгчлэлэр ч юм уу яваагүй вэ? Тэр жоох би яг 2 2 3 цаг дотор яг өөрчлөлт чи нэг 12 төгслөө миний яг ухаарсан цагаас хойлоод бодчихсон мэт л байхгүй. Тэгээ мэдгүй тэр үедээ тэгэл хөгжмөндөө амар ч хөтлөгдсөн байсан. Тэгэл бас ирээдүйд бас гэр бүлтэй нэг зарцуулах цаг заавас бодоод манаа өөрөө бас зэрэг юм байхгүй. Тэгэл за зөв ер нь бас жоох хэцүү л дээ. Тэгэл тэгсэн. Гэтэл би бас одоо буцаад орох сонирхол байдаг шүү. Бас одоо сурж байгаа мэрэгчлээ дуусгаад тийм салбар нэгтсэн тэр нь орно гэж боддог. 10 жилдээ ер нь ямар төрлийн хүмүүс байсан бэ? Сахилгах хүмүүс байсан уу? Дараа хүмүүс байсан уу? Айгүй хөрүүлчлээ хүмүүс байсан. Багш нартай тийм нэр нартай айгүй хөрүүлдэг л байсан л та. Тэгээд амар яагаад гэж юм амар асуудаг шээ. Миний амар юу? Зүгээр ингээд форма юмс юмс гэдэг юм. Тийм яагаад юмс гэстэй ингээд. Тэгээд ингээд хэрэг багасаа бүр ингээд хилдэй л яваад гэсэн. Ангийн хүмүүстэй ирэлдэхгүй. Хүмүүстэй ирэлдэхгүй шүү дээ. Үрдтэй. Хүмүүстэй хилдэх шаардлага байхгүй. Ямар ч үзэл бодол зөрчилдөх юм зөрчилж байгаа юм аим жижиг юм байгаа гэдэг. Аа би. Би юу? Ямар бас сэргэл хөтсөн аймаар сэргэл. Тийм бүхний түрүүнд л явчихдаг. Зайн ч юм уу ч. Аймаар тийм л хөт. Аймаар түрүүнд. Нөгөө нэг пост өгдөн штэ. Муу хөтөттэй нийлээд яваад байгаа юм шиг тийм гэсэн чи өөрөө тэднийг толгойч байх байх. Тийм л байсан дөө. Хөөр тэр хүүхдүүдийн толгойлогч нь хамаг санааг нь гаргаад байна. Онц сурлагтай байсан уу? Ер нь сурлага нь ямар байсан бэ? Хамгийн сайн ажил. Бэг онц байсан баху. Бэг яг онц сурдаг хүүхчтэй тий. Бүр яг алтан дунд алтан дунд байсан шүү. Тэгэж яг дунд жишээ жоохон тэтэ дунд ч юм уу гэдэггүй. Би яг тэгээд гайгуу сурдаг байсан. Гайгуу сурдаг уу? Би ч уулын тал. Онц сурхан цааш. Гэтэ бас хичээл хийхгүй бол хийхгүй хайждаг. Хийвэл амар сайн хийждэг. А хийхгүй гэж бодчихдаг хайж цалуур хайж. Гэтэл тэгэл амар байгаа зүгт. Сантыг дөгснөө санхууд орцсон шатар тохолт. Аа. Би өөр бадрах байсан юм байл тэг. Хэлсэн бол. Тэнийг бол бүр айгуу тийм сонирхолтой цэргийн сургуульд төгссөн үү? Энгийн сургуульх надад амар хэцүүсэн ёо. Анхны өдөр очил би нэг сургуульт нь одоо ч сантыг санагдаж нэг юм сургуульт нь суугаад байгаа юм шиг. Зүгээр нэг юм гадуур үүдэг сургуульт чи санагдаж мэдхгүй надад багаас нэг ихтэй ч үдөссөн болох гэдэг юм. Комментор иржсэн хамгийн тийм гоё болон
муухай яг ингээд сэтгэлд ингээд үлдсэн байдаг шүү санаанд ч орж байгаа тийм комент юу вэ? Хамгийн гоё нь л мэдээж амир хүмүүсийг дэмжиж байгаа. Тэг бүр яг хамгийн их юм бол манай аав юм. Ингээд би рокт би ихтэй дууист нэ ширэлцээс ихгүй. Тэгсэн чи аав дооталт нь одоо mixed master гэдэг ч юм болохоор нэг хоолыг янзлж хүлээжлээ. Тэгсэн чи аав зэрэг дооталт нь Fruity Bachka Mixed Master гоё хийжээ гэвчтэйсэн зүрхтэй тэр бүр яг хамгийн гоё. Хамгийн муухан гэвэл энэ нойр бид дэрж байгаа л коммент юм. Одоо манай нэг Six Sam гэдэг байгаа шүү дээ. Тэр үнэтэй хамт одоо бид тэр дуу хийлээ. Тэгээ эсвэл бид дуугасаа л найзуудээсэн. Айл 22 оноос шүү. Тэгээ хамтдаа ингэвэж юм шууд нэг юм жоохон өөр юм олтертэй холбож яриад ч юм уу. Тэгээ тэр үнийг амар тэгж байгаа нь бүр амар муухай байгаад. Тэр бол үнэхээр муухай. Я бас дэмжиж байгаа л комментууд гоё байдаг. Хэтэлж байгаа комментууд бас гоё байдаг. Муха санагд гоё байдаг. Тэр үн нэг нэрвээ зарцуулж намайг хийхлэх юм л дээ. Нэр ингэ зарцуулж байна. Тэгээд би тийм мундаг байна л гэж бодож байгаа. Дарь үед юм тэгээ бас амир их юм ирж дөө. Хейт. Дэмжиж байгаа нь ч байгаа, дэмжихгүй байгаа нь ч байгаа. Тэгэл. Тайлнаас нь гоё ингэ л нэргээ авалт хийжлээ. Хоёр киноны санал ирвэл кинонд тоглох уу? Үгүй ээ. Киноны хөгжмийн санал ирчихсэн. Кино тоглох санал ирвэл би тоглох уу? Би ч бас л юм аа. Инэдмийн. Ер нь зүгээр хэрэв тоглох байсан бол ямар төрлийн кино тоглох байсан бол? Намтарчлсан кино. Яг л бачкол инэдмийн үстэй комеди. Яг тоглох байсан болоо. Тийм. Яг тийм. Яг дүн энэ шиг амар тийм кино тоглох. Тэгээ. Тэгээ заавал гол дүрх халбгүй шүү дээ. Чимээгүй явж идэх хүн байж ч болно. Ард урмгийл нэг өнгөрөөд. Өнгөрөө явж идэх хүн байж. Тийм юун кинонууд бас гоё шүү дээ. Им Shutter Island гэдэг шиг юм. Юм иргэдэг юм кинонууд. Тийм кинонууд бас тоглох гоё яах. Өөрөө тийм аим аюу дуртай болохоор. Чиний амьдралаар намтар кино хийвэл киноны чинь нэр нь ямар нэртэй кино авах байсан бэ? Зүгэл ярилцгаа. Бактери юм уу бензин гэдэг нэртэй байсан байх. Яагаад? Тэр надад аим гоё ягаад юм. Яг Бектер Петрович гэж байгаа. Тэнгүүд Бектер гэж яг энэ үүлээ ихшгүүдийн аваад яаж цольж болох вэ гэж чи бактери гэдэг юм юу гэж байгаа байхгүй юу. Тэгээд бактери гэхээр айгүй юм тархдаг юм байгаа шүү дээ. Аюултай ч юм шиг. Тийм. Гэтэ ашигтай бактерич байдаг ингээд. Тэр яг тийм бактери гэдэг утгаараа л бензин ямар ч хүмүүс нөө Петрович гэж айгүй жоон шоглож дууддаг. Эсвэл андуурч дууддаг бас. Тэгэхээр нэгэл бензин гэдэл шатхан болъё. Миний хуу тэнд бачлуун сөх гэдэг нэртэй ч юм уу те. Яавын нэр юм ч юм тийм л нэртэй гэсэн. За хамтлагаараа тэгвэл хамтлагийн кино хийгдвэл хийгээсэ гэж юу? Хийгдээсэ. Нөө тасалж байж байгаа юм шиг. Тасалж гэдэг нэр юу? Тасалж гэдэг хамтлаг кинос хамтлаг хамтлаг гэд мэд хамгийн муухай нэг мэд чи я хамгийн гоё нэг хамгийн саг гэд кино гэд хамгийн амтлаг гэд болох ари бодож байгаа юм шүү дээ мэрцэм тайзан дээр гараад фейлдчихсэн үе байгаа юу зөндөө Бараа хамгийн зүгтэр бол фейлсэн. Жохон тийм хувийн тийм одоо үдшилтгнүүд дээр дуулсан шүү дээ. Тэрэн дээр аюу фейлдэж шүү. Нэг хитгэн одоо 5 6 ихч байж байгаа жишээ нэ тий. Тэнцэжээ дуулах гээд за гээд ингээд дуулах гэжсэн чинь ингээд 5 6 хов ярьж байгаа жишээ нэ тий. Угын дуулах. Тэгээ өглөөгээ л яадаг. Дуусан чинь оо ярьсан. 2 3 ингээд юм ярьсан нэг нуцаар ярьж. Тийм их юм даамир гэдэг. Тэрэн даамир. Би бол тэрэн дээр их амар энэ зөлдгүй. Юун дээр амар юу амар хэцүүд. Дуулсан гот гинэт хөгжмөн ингээ зогсч мохцдаг ингээ тэгээд ингээ газруудын хэл өөртөө асуудал та. Тэгэл тийм байвал жоохон тэнийг үүдэг. Гэтэ яг хуу тэнийг үүдээс гоё н хамаагүй хөө гоё хөдлөж авдаг хүмүүс айгүй хөө. Дуртай баярлаа. Яг ингээ тайзан дээр дуулж ахт чинь үзэгчтэйс ингээ дуугч нь хамт дуулах мэдрэмж ямар байдаг вэ? Аам гоё. Хамгийн гоё. Хамгийн саг. Амар саг. Оо. Ти саг. Бид тэрий чим анхны бас том тэд хамтарч байгаа ч юм уу. Тэр нь анхны л да. Том тэд сая зууны зугаа дэрсэн шин. Аам гоёс. Бүгд тааж дуулаа. Зууны зугаа гоё болсон уу? Гоёс.
За. Та хоёрт одоо ер нь цаашдаа ирээдүйд ингэж хамтрахыг хүсэж байгаа, хамтрал хийхийг хүсдэг тийм артист юу вэ? XX Анутай хамтармаар. Тий. Анутай хамтарч юм ийж үзмээр байгаа. City хамтарч юм ийж үзмээр байгаа. Би тэгээд тэгээ ер нь бүгдэнтэй л хамтарч үзэх хүсдэг тий. Тэгвэл гоё шүү дээ. Амар олон хүнтэй цуг туршил аюу их том туршлага хөрмтлүүлэх байх гэж бодлоо. Бүгдэнтэй хамтарч байна. Одоо яг хөгжим хийж эхэлж байгаа нэг аим мондөг хүүхдүүд байдаг тэдэртээ хамтарч хамтрах байхаа. Хамтрал хийжсэн бүр хамгийн найс артист хэн байсан бэ? Петр Петр очлээсэн да. Үгүй та хоёр. Тустаа. Хамгийн найс нь Six Zombogt байсан. Тий. Тэгээд өөр Nobold 200 202 бол ер нь бүр хамгийн нэгт гэж би боддоо шүү дээ. Хамтрал хийхэд тэр гойсон. Тэгээд даадаж байгаа бүгдэнтэй нэгсэн баха тий. Төвийн уурсаа бүгдэнтэй нь хийж байгаа нь яагаад вэ гэдэг нь тодорхой байгаад. Тий. За ингээд ерөнхийдөө бол гурлангийнхын подкаст маань өндөрлөх тишээгээр хандаж байна. Тэгээд сүүлийнхэн асуултыг асуугаад дуусгая. За 10 жилийн өмнөх Бачка болон Бэк яг одоогийнхөө өөрийг хараад өрөөрөө бахархах байсан болов уу? Амар бахархах. 10 жилийн өмнөх би яг одоогийнхөө хараад амар бахархах нь. Гайх. Жилийн өмнө байсан ч барыг бахархах байсан. 10 жилийн өмнө би өөрөө юу яагаад дуулдаг болсон юм бэ гэж бодох л баг. Тэр ч жоохон бахт ямар ч дуулах болох юм бодож байгаа юм чинь. Тэгээд л өө зөвд зүйл. Зургаа дарилчих. Оо. Дарилчих. Тэгээд цаг хугацаа гаж яагаад ингэж Бамбаца. Дэм бах гэсэн үү? Харахаш. Жилийн өмнөх хөөч хүртэл. Тэгвэл 10 жилийн дараах хүмүүс нь ямар хүмүүс байх бол зүгээр одоо төсөөлөл байгаа шүү дээ. Юу болно гэсэн. 10 жилийн өмнөх яг өөрийгөө 10 жилийн дараахан хараад бахах хүн байх байсан. Бас л өөрөөрөө бахах байж байгаа гэдэг. Сүм байгаах байгаа. 10 жил тийм л амар их юм хийсэн байгаасаа. Тэгээд одоо бусдад амар хүндлэгдсэн. Тэгээд бас доод үе юм гэж бас байгаа шьт. Тэгээд тийм тэр хүмүүстэй бас айгүй хайрддаг. Тийм хүн байгаасаа л гэж. Тэгээд гоё юм бүтээсэн л байгаасаа гэж бодож байгаа. Ялангуяа бит одоо энэ залуучууд руу чиглэсэн юу ч үүтэй дуугараа засвал юм юм. Эсвэл бүр битээ юм одоо ялангуяа тийм юм байхгүй гоо шьт. Одоо яг юм гудамжны юм стайланд нөгөө скейт парк марк байхгүй гоо шьт. Тим юмтай ингээ болж болчихвол тим юм ингээ байгуулад өгвөл бас аймаг гоо шьт. Хүмүүс тэр чинь бас ингээ том бүр юм хийгээд өччихөж байгаа. Соёлын юм нээлт хийгээд өччихөж байгаа. Тэгэхээр аймаг гоё. Одоо ирээдүйд ингээ бид нэрийг том хүмүүс, том гэж хөвшин хүмүүс болсны дараа ингээ та хэдийн дуунууд манууд ингээ дахиад явах ч юм уу тэр юм уу ингээд нэг тийм амар гоё мэдрэмж төрөх баха. Одоо ингээд бид нэр яг аав эжнэрийн үеийн дуунуудыг сонсохоор нэг амар гоё сонсогддог шүү дээ. Ягаад ч юм нэг хуучны юмнууд амар үнсэлтэй юм шиг. Тэгээд тэнгууд одоо бүр эзэний юм цааш бид нэр эмээ өвөө болсон ширээ тойроо та нарын дуу найрлаад дуулаад сууж явахыг бас үүсэхгүй. Тэгээд цааш цааштайхын уран бүтээлт нь зөндөө их амжилт төсөө. Зөндөө гоё дуу гаргаж бидний ханчхийг мэлгаарай. За. Зөндөө гоё лагсаг юм ярьцэн үгүй юм. Үзүүлээрээ. За, баярлаа. Гоё сайнэр дурсагдчих яваарэ. Алдахт нь гიშгэлэхгүй. Аа, тийм шүү. Битгий нэгнийхээ алдаан дээр дөрүүлж алдаач гэж юм зүгээр нэгнийхээ битгий амар тэгж доош нь хийж яж байгаарэ. Гоё дэмжээл тээ. Үзэн ядалтыг чи хайрлах гэж амар хэцүү үдээ шүү гэж. За, тэгээд бас бит өрийг үдсэн үзэгчтэй баярлаа. Баярлаа. Тэгээд бүгдээрээ сайн хамраарэ гэж шүү. Бүгд гоё дуртай юм а хийгэрээ. Fruity Bachka бол Vector Petrovich байла. За ингээд энэ удаагийн дугаар маань дуслаа. Баярлалаа.